Бичлэгээр зайрмаг идэх гэж байна. За, зайрмагны дэлгүүрт ирсэн байна. Аймар шуугантай байна. За, ингээд өнөөдрийн бичлэгээр зайрмаг идэх гэж. Тэгээ яг хуу би өмнө ийм бичлэг хэзээ ч хийхгүй гэж боддог л байсан л та. Гэхдээ яг хуу сонирхолтой санагдаад. Тэгээд одоо яг зайрмаг авах гэж чинь гадаа аймар бороо ороод салхи салхилаад одоо ингээд бороонд явахаар одоо халзрах л та, гайгүй ч юм бол ганц хоёр явахад гайгүй байх уу. Тэгээд олон явбал халзрах байх. Гэхдээ бороо орохоор аймар гоё юм байна. Халзарна, ингээ бороо гэж тул халзрал гэж орж ирээд байгаа. Тэгээд ер нь аймар гоё юм. Нэг тийм аймар ширүүн биш, шиврээ бороо. Тэгээд салхи салхилж байна. Цаг агаар гоё байна. Одоо тэгээд халзарчихгүй бол бороонд ороод явхад бол гоё л байдаг юм байна. За, одоо зайрмагийн дэлгүүр лүүгээ гараад алхаж байна. Тэгээд зайрмагаа аваад зайрмагийн дэлгүүртээ очиод зайрмагаа авах үедээ уулзъя. За, зайрмагны дэлгүүртээ ирсэн байна. Аймар шуугантай байна. За, тэгэхээр эндээс зайрмагнууд аваад тэгээд явна. Тэр нь ямар хуу зайрмаг авах уу гэдгээ шид. Нөө юугүй худалдагчгүй зайрмагны дэлгүүр байна. Тэгээд эндээс өөрсдөө зайрмагаа аваад энэ машин дээр нь уншуулаад тэгээд машин дээр нь уншуулаад аваад гарна. Тэгээд зайрмагуудаа одоо сонгоё доо. 방향에 관계없이 한 장씩 투입해 주세요. За, тэгэхээр зарим авах далимандаа нэмээд гоймон авсан. Тэгээд ийм гоймон байна. Одоо нөгөө булдакийн дараагийн хувилбар нь тийм. Volcano галтуул. Одоо би ихтэй ийм хиймээр байна гэдэг байхгүй. Би бүр амьдралдаа хэзээ ч ийм юм хийхгүй гэж боддог байсан. Тэгээ бүр ёо. Volcano галтуул. Би ихтэй ийм ASMR хиймээр байна. Яг хиймээр л байгаа л та. Би хиймээргүй. Би нэг ерөөсөө only me л болох. Би ихтэй халуун ногоотой юмд нэг сайн биш. Аймар ч яах вэ? Яг бүр аймар удаг бодвол гайгүй. Гэхдээ бас хөөрхөн. Хөөрхөн халуун ногоотой. Тэгэхээр өөрөө өөрийнхөө эсрэг юм хийгээд байна ёо. Ингээд манай дүү идэх юмны бичлэг аймар хийдэг байсан байхгүй. Тэгээд аав дүүг харчаал яах гэж ийм идэх юмны бичлэг үзээд байдаг. Хүүхдүүд дандаа муухай идэх юм сурчилдаг тэгэл би хажуунаас нь тийм ёстой хэрэггүй гэл тэгэл байдаг байсан. Өөрөө ингээ юм хийж явах гэсэн. Гэхдээ энэ бичлэгийг хүмүүс үзээд юм идэх авьяаст нь хөдлөх бол. Халуун ногоо нөхтэй гайгүй. Амт нь гэхдээ нэг тийм гоё биш юм байна. Булдакыг арай гүйцэхэр юм. Яг усын шүүчээ жоох удаач чи жоохон гороо амтаг. Жоохон гороо амтаг чи. Гэхдээ зүгээр. Би юм хоол дүгнэхдээ аймар муу. Тэгж хэлэх ч дургүй л дээ. Гэхдээ авах гэж байгаа бол энэний оронд булдакыг л авмаар юм байна. 10-аас. Гэхдээ яг хуу зарим говинуудыг бодвол гайгүй. 10-аас нэг 5 6, за 5.5 10-аас. Мик авсан байсан бол аймар гоё бичлэг байхгүй. Би яг влог энэ тэр хийж эхлэе гэж нэг бодож байгаагүй байж байгаа, гэнэт шийдээд хийж эхэлсэн болохоор мик зэх ямар ч бэлтгэл байхгүй. Надаас нэг аймар говь мөнгөний түүх байд юм аа. Аймар халуун ногоотой говь, хувийн говь. Үеэлэндээ очиод гурван шөлтэй халуун ногоотой гоймон, нэг тэр хуурай халуун ногоотой гоймон асуухгүй. Гурвуулаа минут тавьж уралдаж идээд би хамгийн сүүлд дуусч ирсэн. <laughs> Тэгээд тэрийг дууссаны дараа бүгдээрээ халуун ногоотой тэр хуурай гоймонг нь хольж идгээд идэж чадахгүй бүр аймар халуун ногоотой нэг нэг гоймонгоор нь түүж идээд бүр бараг бүтэн нэг өдөр идэж дуусгаж ирсэн. Тэр гоймонг одоо би бүр хаанаас олдоггүй шүү дээ. Яг хорооллын гандангийн тэндээс авч ирсэн. Тэр бүр аймар миний насан турш идсэн хамгийн аймар халуун ногоотой гоймон. Гэхдээ энэ бараг миний хамгийн анхны халуун ногоотой гоймонг усуулгүйгээр идсэн түүх болж байгаа шиг байна. Би өмнө дандаа ерөөсөө тэвчихгүй усуудаг байсан. Одоо ингээ бараг л дуусч байна. Одоо энийг дуусгачихвал бараг анхныхаа рекордыг тогтоолоо. Ягаан гарсан чи бүр Blackpink санаад орчлоо. За. 7 сарын 5-нд лөө. Солонгост ирсэн бас нэг зорилгоудын нэг Blackpink-ийн тоглолт үзнэ. Чам нэр нь тасалбар нь байгаа юу? Тасалбарыг гаргаад ирсэн. Тасалбар нь саяхан ирсэн. Тэгээд одоо 7 сарын 5-нд Blackpink-ийн тоглолт үзнэ. Би ер нь 10 жилдээ аймар Blackpink сонсдог хүүхэд байсан. Тэгээд нэг хэсэг больчихсон байсан юм. Одоо харин эргээд сонсомоор хаядаж байгаа. Зя. Blackpink-ийн тоглолт. Номерыг хааж харуулдаг юм гинэ. Номерыг хаахгүй бол яад болдгоо юм шиг. Жигээ судал аймар гэрэл зохиод юм. Аймар гэрэл зохиод. За ингээд G гэдэг суудал дээр нь ийм хоёр тасалбар авсан. А хоёр талдаа юм. Тэгээд яг хуу Blackpink-ийн тоглолт үзэхээр болсон. Миний 10 жилийн мөрөөдөл одоо ингээ биелэх гэж байна. 10 жилдээ Blackpink тоглох 10 жилдээ Blackpink-ийн тоглолт үзэх мөрөөдөлтэй байсан. Тэгээ одоо бол том болохын хэрээр мөрөөдөл илүү томорсон. За тэгээ мөрөөдлийнхөө төлөө явна. Эхний мөрөөдөл бол одоо ингээ биелүүлчихлээ. Биелүүлчихлээ ч явах биелүүлэх гэж байна. За тэгээд гой монгоо дууссан. Дараас нь заримганд оръё. За тэгээ заримгаа идье. Зя. За яг нийт 10 төрлийн зайрамга авсан. Тэгээ за идэх явцдаа л харуул. За баруун талаасаа Меруна. Меруна гэдэг зайрамга байна. Амьдралдаа хэзээ ч өөрийгөө ийм бичлэг хийнэ гэж үнэхээр бодож байгаагүй юм. Аймар алим үнэртсэн зайрамга байна ямар ч байсан. Тэгээд халуун мэдээд араас нь хүүчэн мэдэхэд ганц өдөр ходоодоо зовоо идэх. Гэхдээ аймар сонин зайрамга байна. Миний тайпны зайрамга л биш шүү. Алим амттай тэнгуутаа зөөлхөн тийм зөөлхөн л зайрамга. Аймар сонин зайрамга байна. Миний тайпны зайрамга л биш байна. 10-аас 4, 10-аас 4. Дөрөвч бараг ирсэн юм. Дөрөвч бараг ирсэн баг. За. Дараагийн зайрамга. Cookie. Ореотой, ногоон өнгөтэй. Мальча гэдэг чинь ногоон цай лүү? Ногоон цайтай юм. За ингэдэг лүү? Фокус чинь үнэ. Нэг иймэрхүү зайрамга байна. Аймар сонин. Загас үнэртэй. Ингээд голын эрэг дээр загас бариад загас үнэрлэхээр яг ингэж үнэртдэг. Загас үнэртэж. Тийм байгаа юм. Бүр яг загас үнэртэж. Бас загас амттай юм. Энэ зайрмаг нь зөөлөндөө биш, хөлдөөгүй гэсмээр юм да, хөлдөг чинь байсан. Бас зөөлхөн. Тэгсэрнээсээ аймар сан замаг мамаг гол амттай, загас шиг амттай. Тэгээ дотроо орионтой. Ногоон цай бол жоохон л амтагдаж чинь, жоохон л ногоон цай амтагдаж чинь. Аймар онцгүй. Загас амттай зайрмаг. 10-аас 2. Юмамдэ гэнэ. Пич. За, дараагийн зайрмаг. Йоо, тэгэхдээ үнэхээр энийг аймар өөртөө дургүй хэрнээс аймар дуртай хүсэж байгаа хэрнээсээ хүчилж хийж байна. За, энэ зайрмаг пичтэй гэсэн. Үнэр нь бол яг пич. Яг пич. Йогурттай. Асуу. За. Аймар йогурт аймар амтагдаж байна заяа. За юу ч байхгүй амтагдаж. Тэгээд энэ ихтэй аймар дажгүй маань. Йогурт пич нь жоохон л амтагдаж байна. Йогуртны амт аймар давамгайлж байна. Гэхдээ йогурт нь аймар гоё амтагдаж байна. Тэгээ бас хатуу биш, зөөлөн болохоор идэхэд аймар гоё та. Зөөлөн зарим түрүүний явуулсан зөөлөнгүүд аймар муухай байсан. Энэ болохоор аймар гоё. Идэхэд аймар таатай амтандаа л байдаг байхгүй юм. За, энд болохоор 10-аас 7. Дажгүй. Энэ аймар сонин зайрмаг болсон юм. Загасны хэлбэртэй. Пүнго сам сама мэдэхгүй юм. Бас аймар сонин зайрмаг байна. Дотроос шууд загас гараад ирлээ. Энэ арай. Энэ арай. Загас. За, энэ ус печенье чүг нь өндөрлөх. Энэ чи юуны амт вэ, нэг жоохон гашуундуу амттай. Попкорнтой юм шиг байна. Нэг тийм гашуун амттай нэг юу байдаг шүү дээ. Зарим юунаас ингэж амтдаг билээ. Бас нэг зарим нэг юм нэг жоохон гашуундуу амт байдаг юм аа. Попкорн юм болов уу? Аймар сонин зайрмаг байна. Нэг үнэхээр аймар сонин. Одоо попкорных нь амт л та, энэ аймар гашуундуу амттай. Гэхдээ нөгөө юутай болохоор ийм печеньэн дотор байдаг болохоор аймар гоё. Попкорных нь амт нь жоохон өөртөө зохихгүй байна энэ зарим хүнд нь. Гэхдээ печеньтэй болохоор гайгүй. Амтыг нь печень нь өргөж байна, попкорн дарж байна. Тэгээд л ойлгочих. Компуга гэдэг зайрмаг байна. Куки, куку, чоко, шоколадтай. Чоко гэдэг нь кофе гэж харж байна. Том тийм. Энэ араа зайц шиг юм гараад ирсэн. Зайц шиг юм гараад ирсэн. Фүү, энэ араа. Нэг яаж иддэг юм? Яг элэгний. За, энэ юу юм бэ? Аа, элэгний нух шиг л тэгээд. За, аймар хачин юм байна зааварсан. Эндээс нь чимхэж байгаад хаздаг гэнэ. Тэгэхгүй бол дэлбэрдэг гэж. Өө! Тэ. Ганц юм ийх гэж бүр зааварсан болсон. Энэ араа гоожоод байна. Энэ ихтэй аймар эвгүй зайрмаг байна. Шууд хоёрдугаар сувгаар орж ирж. Ер нь бол битүү шоколад амтагдаж байна заяа. Тэгээд зүгээр шоколадтай зайрмаг. Ийм савлгаатай ингэж гардаг шоколадтай зайрмаг. Гэхдээ энийг ер нь идээд явхад аймар гоё юм байна. Аймар амар. Задалж чадвал аймар амар гоё. Тэгээ энд бол яг амт нь бол нэг онцгой биш ч гэсэн. За, задлах арга нь гоё ч байх уу. Эвгүй идэхэд ч гэсэн аймар эвгүй. Гэтэ яг уу аймар гоё шинэлэг. Тэр болохоор 10-аас 6. А өмнөх дээр нь юу өгөөгүй. Өмнөх дээр нь 10-аас 5. Тийм. Энэ үү яг юу шиг юм бэ? Венус. Тийм, Венус. Яг Venus-ийн дотор талын шоколадтай хэсэг шиг л юм байна. Амт нь бол яг тийм. Хачин заримгүй. Твежи ба гэнэ үү? Тэгээ. Ийм заримгүй. Твежи ба. Гахай махтай ч байна гэж байхгүй л та. Яагаад гахайтай яасан юм бол? Ямар ч гахайтай холбоотой зарим. Гадна талаар бол бүтэн шоколадтай юм сонин арзгар шоколадтай юм. Орео шиг шоколадтай. Гадна талаараа харагдах байдал нь бол. Энэ бүр аймар гоё юм байна. Гадна талынх нь яг нөө юу шиг, торхтой зарим хүний гадна тал шиг печень шиг. Янгуудаа дотроо сүүтэй, сүүн дотроо дахиад шоколадтай. Нараа. Энэ бол аймар гоё юм байна. Тэгээ гадна талынх нь энэ печень юм уу, энэ шоколад юм уу? Энэ бас аймар гоё амттай. Энэ бол янзын зарим байна. 10-аас 9 8, за 9, 10-аас 9. Энэ бол аймар гоё зарим юм. 첼루чуа сагва гэнэ. Сагва чи алим билүү? 첼루чуа. За энэ баг гатуу зарим юм. Юу гэсэн чинь бас нэг гадуураа битээ юм гараад ирлээ. Гранат юм шүү дээ баг энэ араа. Гранат. Аймар гоё задарт юм байна. Буруу задлаад байгаа юм уу? Хүбэ. Аа! Ямар муухай хөл байлаа. Йоо, энэ бол амт аймар гоё. Халуун өдөр жинхэнэ халуун өдөр идмээр заримг байна. Аймар гоё. Амт нь яг нөгөө нэг бага байхад нэг 150-аар илүү 100-аар илүү нэг юм гоцгор ийм урт ийм алим алимтай заримг байдаг байсан шүү дээ. Яг тэр шиг амттай байна. Нэгтээ нөгөө хөлдөөцөн цэлцэг нүүрс шиг юм байна. Ингээ шахаж иддэг юм уу эсвэл гэсгээж байгаа дууд юм шиг. Тийм хөл зориулттай юм шиг. Амт нь бол яг тэр хуучны заримг амтагдчих. Тэгээ савлгаа нь бас хөөрхөн. Гэтэ би тэр заримганд аймар дуртай байсан, аймар хэд болохоор яг миний хувьд бол энэ нэлээд өндөр үнэлгээ авахар л заримг байна. 10-аас 8. Тий, 8. 10-аас 8. Юмамдэ. Honey almond гэнэ. Юмамдэ. Зүгийн бал алмондтой. Энэ ойрд юу аймар сонин сонин хоол идэх юмнууд гардаг шүү дээ. Зүгийн бал алмонд алмонд хэн ийм махыг чихэртэй идчих гэсэн үг юм шиг байна. Энэ бүр хайлаа заваарах нэ. Дээд талдаа шиг самартай. Энэ гадна талынх нь цагаан бол юу вэ? Йогурт байна. Бүгд. Тийм. Зүгийн бал нь дотогшоогоо ороод авдаг тухай. Дээд талынх нь самрын. Ингэхдээ уг нь хөлдөөгчөнд хийцэн байсан хайл гаргаж ирээд юм ярьж байгаа хооронд хайлаад байх шиг. Идэж байгаа хооронд хайлаад байх шиг. Мм. Юу юм бэ? Ингээд одоо энэ харагдах нь яах нь? Яг энүүхэн хооронд ингээд нэг жоох шар байгааз эндээс нь ингээд зүгийн бал мал гоё юмнууд нь гарч ирдэг юм. Гэтэ йогурт нь аймар гоё амттай юм байна. Тэгээ идэж явж байгаад Зүгийн бал нь гараад ирэхээр бүр гоё амтагдчих. 10-аас 8. Саяныхтай ер нь амт дүйцэхүйц хөөрхөн заримг байна. За дараагийн заримг. Топл Пианко. Аймар сонин нэртэй заримг бай. Ийм юутай заримг аймар амар аягатай. Энэ тэнд гэрийнхэнтэйгээ зугаалгаар явж байхад идэхэд халбага нь байна. За. Оо. Аа дээд талынх нь черри аймар гоё харагдаад юм надад. Черри юм уу юу юм? Гүзэн хэлцэг нь юм бэ. Бөөрөлзөн юм л чинь. Гүзэн хэлцэг нь гүзэн хэлцэг. Хм. Харагдсанаа бодвол жоохон яа юм байна. Энэ дотор талынх нь энэ цагаан нь юу нэг гоё амтгүй юм. Жоохон гүзээл тэр чигтээ ер нь гүзээлзгэнэ нь амт байна. Тэгээд гадна талынх нь энэ зурсан юм нь гүзээлзгэнэ нь байна. Дотор талынх нь юм нь бас гүзээлзгэнэ байна. Нэг тийм аймар онцгой содон амт бол байхгүй. Тэр чигтээ гүзээлзгэнэ л гэж ойлгож байгаа. Гэхдээ харагдах байдал нь аймар гоё ч гэсэн амт нь бол жоох тиймэрхүү юм байна. Тэгээд 10-аас 6, 10-аас 6. 폴라포 폴라포 юу ийм зарим байна. Зя. Зүгээр л уутан дотроо ийм байна. Мөсгийц юм шиг. Дотроо ямар ч илүү дутуу юм байхгүй. Гэхдээ хайлаад яач чи. Хамаг гоё юм доошогоо урссан юм шиг байна. Дээр нь баахан мөсөл үлдсэн юм шиг. Гэхдээ яг хуу яг энэ хэсэгтээ бол амт нь. Дээд талын сая дээд талын энийг хазалт бол ямар ч амтгүй байсан чи одоо энэ чэнэс амттай бол. А миний ойлгосноор заа юу ийм байгаа. Тэнгуут энэ доод талдаа юм нэг ийм загасны юм сэрвээ шиг юм байна заа юу. Тэнгуут эндээс нь шахаж иддэг юм байна. Ээ нараа шахлаа гарлаа буцаад орлоо шахлаа гарлаа буцаад ийм зориулттай идэх юм. Яаж идэх нь ойлгохдоггүй байсан. Идэхэд аймар амар юм байна. Амт нь бол яг нөгөө юу шиг зүгээр ингээд одоо GSC юм юу зарж идэг нөгөө слаш байдаг шүү дээ. Тэр шиг л амттай. Ер нь тэрнтэй л төстэй юм байна. Тэгээд амт нь ч адилхан яг гоо тэрийг бол арай ингээд нягтарсан юм мөсөл байна л даа. Хөлдөөцөн фантаны арай сайжруулсан хувилбар гэнэ. А яг ийм модон чихэр байдаг шүү дээ. Яг ийм өнгөтэй модон чихрнүүд байдаг шүү дээ. Яг тэрний л зарим мөнгөний хувилбар л гэдээ ойлгож байгаа. Тийм. Амт нь бол нэг дажгүй биш. Муу ч биш. Not bad but not good. Okay. Энэ 10-аас 6. Үгүй 6 арай их тийм. 10-аас 5. За тэгээд иймэрхүү зарим юмнууд байна. Өө нээрээ нэг энэ энийг юу гэж бодож байна нараа. Түрүүний нөгөө сони юм чи. Идээд бас чи иймхэн юм болцсон нараа. Ийм хачин зарим байна. Гэхдээ яг хуу хөөрхөн ч байх аймар хачин л юм байна. Амт нь бол нэг тийм муу биш. Гэхдээ яг хуу шинээр сэтгэсэн байна. За тэгээд өнөөдрийн бичлэгтэй хамт байсанд баярлалаа. Тэгээд удахгүй дахиад шинэ гоё бичлэгнүүд орно. Удахгүй Blackpink-ийн альбомны танилцуулганы бичлэг орно. Араас нь маш ойрхон хугацаанд Blackpink-ийн тоглолтын бичлэг орно. Тоглолтын бичлэг ч яг уу тоглолтны reaction бичлэг орно. Тийм. За тэгээд бичлэгтэй хамт байсанд баярлалаа. Лайк дараарай, subscribe хийгээрэй. Баяртай, сайхан амраарай. За тэгээд 다음에 또 만나자..